За иргэд сонгогчдод уулзлаа, саналын сонслоо. Тэгээд иргэд сонгогчдийнхөө саналыг одоо бичиж авчираад протокол доод тэгээд одоо намын бүлэгт дээр нь одоо үндсэн хуулийн өөрчлөлтийг хийх ажлын хэсгийнхэн тус танилцуулсан. За нэг л зүйлийг иргэд сонсч хэлж байгаа юм. Нэгдүгээр та нар ч одоо саяхан ирээл үндсэн хуульд оруулах өөрчлөлтийг хийж хэдэрлээ. Энэ бол одоо ингээд ордуулсан 7 залтыг авчихсан. Одоо бид нар 8 жил энд гар хүрэх эрхгүй болсон гэдэг нэг юм яриад байгаагүй л үү? Чи чинь саяхан ирж нэг тийм яриад байгаагүй л үү гэж. Дан дээл давхар дээлийн асуудал яриад одоо ингээд сайхан болчихлоо. Одоо ингээд үндсэн хууль маань эцэг хууль маань одоо ингээд айтайхан болсон. Бидний одоо энэ өмнө байсан алдаа завхарлууд засагдана. Ингээд эвтээхэн болно гэд яриад байгаагүй л үү? Юу яриад одоо дахиад ингээд 150% болох гэд яриад ороод ирвэ гэж хэлсэн. Тэгээд 150%-ыг л зөвшөөрөөгүй. Тэгээд нэг зүйлийг хэлэхдээ одоо та нар ингээд цаашдаа дахиад үнц хуулийг ингээд оролдоод авах уу? Эцэг хуулиараа ингээд оролдоод авах уу? Ингээд энэний дараа тэгээд дахиад нэг юм орхичихсан байна. Нэг юм гээчихсэн байна. Энийг өөрчлөх шаардлага гарлаа гэд унах уу? Ингэхгүй байх баталгаа юу байна гэж асуусан шүү. Үндсэн хуулиараа дахин дахин оролдож байгаа энэ улс орныхоо аюулгүй байдал, тусгаар тогтнол, төрийн тогтолцоогоо та нар эвдчих үү дээ. Үндсэн хуулийн хямрал руу явчих үү дээ. Энийг анхаараарай гэж өөр онцгой захиж хэлсэн. Энийг надад нэг хариулж өгөөрэй. Дахиад оролдох уу, оролдохгүй юу гэдгийг. Хоёр дахь асуудал нь. Та нар нэг тооны бэлгэдэл жоохон яриад байгаа болвол тэр 76 гэдэг жоохон тийм онцгой тоо байгаад байгаа юм болвол тэр одоо улс орноо гэр орон гэж үзэж байгаа бол тэгээ 88 болгооч тий. Өннийхөө бэлэгдлэр гэж. Эсвэл одоо тэнгэр заяатай тэр газар шүтэнтэй мундаг ард түмэн гэж үзээд ингээд шүтлэг мөтлөгтэй холбоотой юм ярих гэдэг бол 99 болгооч тий гэж. За тэрнээс дээш явах гэж байгаа юм бол үндслээ яриарэ. Нилэн саяар яриа гэсэн. Тэгээ яг ямар ч үсэн олон төлөөлсөн мажоритар хувь тэнцвэрсэн пропорционал тогтолцоог бол тогтолцооных нь өвд дэмжиа. За харин энэ дээрээ улс нэгэн сая ярилцсараа гэсэн. Тэгээ олон хөр яриад ямар ч үсэн 126. Тэгээ 78 тойргоос 48 нь одоо ингээд жагсаалтаар гэж ингэж явж явах шиг байна. Тийм учраас энэ дээрээ бол нэгэн сая анхаарах хэрэгтэй гэдэг юм хэлсэн. Нэг хоёр дахь нь би санаулъя. Гуравдугаар нь. За одоо ингээд жагсаалт нэгэд холимог болон тойргоос ингэ болчлоо. За нэрсийн төвшлөлтөөр сонгох юм байна. Тэгээ төлөөлөл оруулах гэж байгаа юм байна. Тийм учраас тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхээ төлөөллийг тэр улсын сайн малчин одоо намхайн юм бош гэдэг мундаг малчин одоо их хурлд орж суух гэдэг юм бол тэр төлөөллөө. Тэр эрдэмтэн иргэдийнхээ төлөөллийг тэр инженер техникийнхээ мундаг хүмүүсийн төлөөллийг тэр гадаадх Монголд одоо иргэдийнхээ төлөөллийг жагсаалтынхаа эхэнд өчрөө. Улс төрчтэй ард нь өчрөө та нар гэж хэлсэн шүү. Энэ бол яг үх хэр зэрэг энэ дагалдаж гарах гэж байгаа одоо энэ үндсэн хуулийг дагалдаж гарах сонгуулийн хууль болон бусад хуульд нийцүүлэхдээ та нар бол энийг анхаараарай. Нам дугуулахгүй шүү гэж хэлсэн. Ягаад нам дугуулахгүй вэ гэхээр зэрэг намын ард одоо ингээд улс орноо том дээрэмсэн тэр тануулчид ч нуугдаад ороод ирдэг ээ. Ичгчгүй ороод ирдэг. Тийм учраас наадах чи одоо бол энэ дээр бол нам дугуулахгүй хүн дугуулын шүү гэдэг асуудлыг сонгуулийнхаа хуулинд та нар нэлээ анхаараарай гэж хэлсэнийг би бас энд та бүхэнд хэлэх зүйтэй гэж ингэж бодож байна. За ийм хоёр асуудал байх юм байна л. За нэмагийн хөл дарга төрийн байгуулалтын байнгын хороон дарга ажлын хэсгийг ахлагч харуулна. За үндсүүлээр дахиад оролдох уугүй гэдэг асуудал нэгдүгээрт хаанч сэдв болж энэ үйлчлэлтийг хилцэх явцад яригдаагүй. Тийм болохоор байнгын хорооны юм уу ажлын хэсгийн өмнөөс бие дангаараа хариулах боломж надад байхгүй. Зүгээр хөв хүнийхээ байр суурнаас саналаа хэлэхэд энэ одоо дахиад ойрхон үндсэн хууль нэмэлт өөрчлөлтөөр тухай яригдахгүй байх гэж бодож нэгдүгээр нэг бие амьсгал ямар байгаа вүлээ энийг бид нэр
бодох хэрэгтэй. За хоёрт энэ өөрчлөлтүүдийг хийгээд авал нэгсгтэн энэ яг энэнийхэн чинь үрдөнгийн завал харах ёстой шүү дээ. Тэгжиж ярина өхөөс одоо ойрхон ойрхон дахиад ийм өөрчлөлтүүд байх боломж байхгүй гэж би бол хувьдаа харж байгаа. За энэ удаа яагаад ингээд яач вэ гэхээр 22 онд дөнгөж хамгийн сүүлийн юм хийж одоо яаж яах вэ гэхээр би төрүүчийнхэн л одоо хариу хэлээ да. Энэ ганц миний ч хариусан гадраас хууль боловсруулж орохдоо ч энийг ярьсан байх. Ер нь бас гişүүд ч хилцүүлгийн явцад бас тийм шүү гэж бодолцож нэг хоёр дугаар хилцүүлгээр цаашдаа үргэлжлүүлээд явахын дэмтсэн гэж ойлгоод байгаа. Тогтолцооны өөрчлөлийн асуулт, тогтолцооны өөрчлөлт ярихаар тоотой заавал одоо үлдэж таарат байгаа логик талаасаа ч гэсэн. За тэгээд 19 онд нэмэлт өөрчлөлт оруулахад яваад хилцэгдээ зөвхөн 19 онд ч биш 8 оноос эхлэл ажлын хэсэг гараад хэд хэдэн удаа улсын хөврал удаа дараагийн их хурлууд дээр ажлын хэсэг гараад хилцэж исэн зүйлүүдээс үндсэндээ хамгийн том үлдсэн зүйл нь бол энэ асуудал байсан учраас энэ нөхцөл байдлын байгаа дээр юуныг нэг өөрчлөлт авах нь зүйтэй гэж үзэж засгийн газрын зүгээс боловсруулж оруулж ирсэн гэж бодож байгаа. За одоо ингээд энэ өөрчлөлт батлагдаад явбал дахиад одоо жишээ нь улсын хурлд ийм том хэмжээгээр аль нэгэн ялалт байгуулах дангаараа санаачлах хэмжээний тийм болцоотой тоогоор бүлэг бий болох их мэдчлэн боломжууд ховор байх болов. Эрсдэлтэй гэхдээ эрсдэл нэг намын нэг удаан сонгуулийн үр дүнхээс илүү ирээдүг харсан шинэ үеийнхний хөсөлрөлийг илүү тулгасан нийгэмд гараад байгаа асуудлуудад хариу өгөх гэсэн энэ том өөрчлөлтүүдийг нэг гүцээгээд аваа гэсэн үднээс л нэг боловсруулж оруулж ирсэн гэж би бол тэгж ойлгож байгаа. Гишүүд маань тэгж ойлгож ихнээс хоёр хилцүүлэг явчаад үү энэ шитэнд хилцээ явж байгаа гэж бодож байна. Нэгдүгээр дахиад оролдох уу гэдгийн хувьд бол за үнэхээр намуудын хариуцлага энд одоо дараагийн шатанд бол маш том асуудал. Намуудын хариуцлага, намуудын төлөвшил, улс төрийн соёл одоо энэ өөрчлөлт батлагдвал тэрнийг хэрэгжүүлэх амьдрал дүр дүнгийн харах гол баталгаа бол энэ намуудын төлөвшлийн асуудал, хариуцлагын асуудал гэж л ингэж харж байгаа шүү дээ. Тэр нь үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай